За сайн байна уу? Таавханд өнөөдөр гаргасан нэг технологи бас цуглуулж байгаа да. Нэг технологи бол Sony Xperia гаргасан дэрэг NFC буюу Near Field Communication хэмээх технологийн тухай танилцуулъя. За энэ функц маань болохоор энэ Sony утасны ардталд ингээд NFC гэдэг ийм логотой бол байдаг. За ийм лого орсон утаснууд бол NFC гэдэг технологийг ашиглаж болох нэ гэсэн. За энэ маань юу вэ гэхээр утасгүйгээр Bluetooth-ээр төстэйгээр ингээд хорно мэдээлэл солих иймэрхүү технологи байгаа. За өнөөдөр болохоор энэ технологийг ашиглаад хэрхэн хоёр зэрэг ингээд энэ хоёр утсан дээр байгаа камер хоёр талаас нь зэрэг бичлэг хийх зураг авах тухай функц туршия. За үүний тулд яах вэ гэхээр гар утсан дээр байгаа NFC технологиг идэвхжүүлнэ. За энгийн тулд яах вэ гэхээр гар утсныхаа NFC гэсэн энэхүү функцийг дараад яг нь мобайл дата, Wi-Fi нэр руу ордог шиг идэвхжүүлчихнэ. За ингэснээр дээр болонд нь болохоор NFC гэсэн технологи маань ингээд асцсан байх гэсэн үг. За одоо энэ дараа яах вэ? Камер руугаа ороод Multi Camera гэсэн төвчлөрийг идэвхжүүлэх хэрэгтэй. За энэ утсан дээр бас сонгочихъя. Multi Camera. За ингэснээр болохоор хоёр утсан дээр маань төхөөрөмж юм гэж ойртуулаа гэсэн одоо гарч ирнэ. За ингээд давлаа. За одоо төхөөрөмж юм ойртуул. За энэ нарыг ангиснэрэ хоёр төгөнд одоо уншиж хэлж. За ингээд хоёр камер маань зэрэг. За энэ өчгөөс харвал энэ талаас харж байгаа камер харж байгаа чинь эндээс камер маань ингээд харж байгаа чинь. Өөрөөрлөл та ингээд ямар нэг үйл явдлыг хоёр талаас нь ингээд зэрэг зэрэг биштэй хийгээд өндөр юм дээр чинь дараа нь миний утсан дээр нь хатлалтнаа гэсэн үг. За ийм байдлаар таавхан дараа туршилтаар бас NFC технологиг ашиглаж болох юм шүү. За амжилт хүсье.